COVID-19-ийн нөхцөл байдал болон вакцинжуулалттай холбоотой асуудлаар мэдээлэл өгөх тав хүндээ эрүүл мэндийн яамнаас өдрө болгон хүргэж байгаа хүлээ. Ерөнхийдөө бол сүүлийн үед нөхцөл байдал бол хүнд байна. Ялангуяа COVID-19-ийн шин тохиолдлын бүртгэлт бол өдрөөс өдөрт нэмэгдсээр байгаа. Энэ үед иргэд та бүхний мань оролцоо бол чухал байгаа шүү гэдгийг дахиад анхааруулъя. Учир нь юувэ гэхээр иргэн болгоны хичээл зүтгэл энэ эрүүл мэндийн салбар тулгарч байгаа энэ бэрхшээлийг хамтдаа даван тулах хөшүүрэг болно гэдгийг та бүхэн манаас ойлгож байгаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд өнөөдрийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг та бүхэндээ танилцуулахаар халдвар төвчин судлын үндэсний төвийн албаны дарга байгальмаа, за мөн дархлаажуулалтын мэдээллийг та бүхэндээ танилцуулахаар халдвар төвчин судлын албаны дарга Даш Багам нар хүрэлцэн ирээд байна. Ингээд COVID-19-ийн сүүлийн 24 цагийн нөхцөл байдлын мэдээллийг байгальмаа танилцуулна. За сайн бацгаана та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Монгол улс дахь коронавирус талбарын нөхцөл байдлын 2021 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн 9 цагийн байдлаарх тандалтын тоо мэдээг танилцуулъя. За сүүлийн 24 цагт 14936 шинжилгээ хийгдснээс 437 шин тохиолдол батлагдаж нийт батлагдсан тохиолдлын тоо 6332 боллоо. За мөн түншлэн сүүлийн 24 цагт 106 хүн эдгэрч эмчлэгдэн 4150 болоо нийт эмчлэгдсэн хүмүүсийн тоо. За шинжилгээнд бол эрэг эзлэх хувь та бүхэн энэ график дээрс харж байна. За эрэг эзлэх хувь бол сүүлийн 24 цагт 292 болсон байгаа. За нийтдээ бол 041. За энэ шинжилгээнд эрэг эзлэх хувь ингэж огцом нэмэгдэх бол хүн амын дунд тухайн халдварын тархалт нэлээд өргөн байгааг илэрхийлдэг үзүүлэлт байдаг. За сүүлийн 24 цагийн 437 тохиолдлын 370 нь Улаанбаатар хотод бүртгэгдлээ. Ингэснээр Улаанбаатар хотын нийт өвчлөл 5287 болж байна. За аймаг орон нутагт мөн 67 тохиолдол бүртгэгдэж, аймаг орон нутгийн нийт өвчлөл 509 болж байна. За аймгийг дуртах юм бол Хөвсгөл аймагт батлагдсан тохиолдол 5, Хинтийн аймагт батлагдсан тохиолдол 6, Дорногов аймагт 3, Орхон аймагт 18, Төв аймагт 26, Дархан уул 6, Өвөрхангай аймагт 3, 3 тохиолдол тус тус батлагджээ. За эмчилгээ эмэлзүүн хувьд бол нийт 1462 хүн эмчлэгдэж байгаагаас 1243 хүний биеийн байдал хөнгөн, 194 хүн хүндэвтэр, 18 хүн хүнд, 7 хүн нэн хүнд байдалтай байна. За ингээд одоо Улаанбаатар хот төдийгүй аймаг орон нутагт халдварын тархалт бол нэмэгдсэнтэй холбоотойгоор та бүхэн аль болох нийгмийнхаа харилцааг багасгах хэрэгтэй. Амралтынхаа өдрүүдээр гэртээ өнгөрөхийг зөвлөе. За мөн түнчлэн одоо дэглэмийн байраараа амны хаалт зүй олон хүнтэй цугларсан газраар аль болох очихгүй байхыг хичээх хэрэгтэй. За ингээд өөр гэртээ зочин уурахгүй, за өөрөө бас айлд зочлохгүй гэхмэчлэнгээр аль болох нийгмийнхаа харилцааг багасгахыг дахин хэлье. Баярлалаа. За баярлалаа. Ингээд 437 тохиолдол гэдэг бол энэ бол маш том тоо. Бид бол бас тийм олуулаа бол биш цөөхүүлээ гэдгийг хүн болго мэднэ. А энэ үе дээр бол 437 тохиолдлын шин тохиолдол бүртгэгдэж байна. За нөгөө талаасаа бол энэ шинжилгээний цэгүүд дээр гэхээсээ илүүтэй энэ ойрын хавьтагчны өмнөх батлагдсан тохиолдлуудын ойрын хавьтагчнараас идэвхсэн энэ шинжилгээ бол өндөр байна. За тэгээд сая байгальмаа дараа хэллээ шинжилгээний хувь гэж. Ер нь дунджаар бол 0.41% хувийн эрэг гардаг гэсэн бол энэ тоо сүүлийн 24 цагт 2292% болж өсөж ийнэ гэдэг бол ерөнхийдөө бол энэ голомт бол маш өргөн хүрээнд тархсан байна. Тийм учраас та бүхэн энэ COVID-19-ийн өвчний голомт хаана вэ? Аль хороо вэ? Аль байр вэ? Аль аж ахуй нэгж вэ гэж асуухаасаа илүү ерөнхийдөө таны иргэн тойронд бүгдээрээ голомт байх эрсдэлтэй байна. Тийм учраас би өөрийгөө өвчлүүлэхгүй байх, өөр би өвчлөхгүй байх юм бол миний цаана байгаа дөрвөн хүн өвчлөхгүй байх ийм боломжтой юм а гэдэг энэ үднээс бол асуудалд хандах хэрэгтэй байна. Маш их хариуцлагатай байх хэрэгтэй. Хүн болгон маска зүүгээд хахад яагаад өвдөд байгаа юм бэ гэж зарим хүмүүс их асууж байгаа. Гэтэл энэ маск зүүхээс гадна хүн хоорондын зайгаа барих, за дээрэс нь аль болох контакт үүсэхгүй байх, халдвар төвчин гэдэг бол контактаар өвчлөдөг. Тийм учраас контакт үүсэхгүй байх нь бол таны хамгийн чухал баримтлах зүйл юм а. Нөгөө талаасаа бол энэ ковидтой холбоотойгоор маскныхаа хэрэглэг бол зөв хэрэглэх ёстой. Ойр ойрхон маска солих энэ зайлшгүй шаардлага байгаа шүү гэдэг тав хүндээ хэлье. За нөгөө талаас нь гадна бол энэ өвчлөл нэмэгдэж байгаатай холбоотойгоор хүнд маш хүнд хөвчтэй хүмүүсийн тоо бол нэмэгдэх ийм хандлагатай байгаа. Тийм учраас энэ хүмүүсээ хамгаалах, ялангуяа манай залуучууд маань өөрөө өвдөхгүй байх юм бол таны хайртай ээж аав, за эмээ өвөө гэдэг энэ настай хүмүүс маань өвдөхгүй байх ийм боломжтой шүү. Тийм учраас та бүхэн маань энэ дээр маш сайн анхаараарай гэдгийг дахиад захиж хэлмээр байна. Ингээд одоо та бүхэндээ вакцинжуулалттай холбоотой мэдээллийг Даш Багам танилцуулна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе.
За Монгол улсад коронавирус талбарын эсрэг вакцин жуултын явцын талаар танилцуулъя. За 49 3 сарын 25-ны өдрийн байдлаар 49 цагт 92 баг 644 эмч мэрэгчлэлтний оролцоотойгоор нийтдээ 11560 хүнийг вакцинд хамруулж Монгол улсын хэмжээнд 256922 хүнийг бол вакцинд хамруулсан байна. За эдгээр вакцинд хамрагдсан хүмүүсийг одоо зарилтад бүлгээр нь ангилж харах юм бол бид 50-аас дээш насныхныг хамруулж байгаа. За 50-аас дээш насныхан нийт хамрагдсан 256,000 гаруй иргэний 91,607 буюу өөрөөр хэлбэл 35.7% нь 50-аас дээш насны хүн вакцинда хамрагдсан байна. За вакцинжуулах үйл ажиллагаа Улаанбаатар хот болоод зарим зарилтад аймагуудад бол хэвийн үргэлжилж байна. За дэлхийн дахины байдлыг та бүхэнд бас танилцуулъя. Дэлхий дээр нийтдээ 140 улс оронд вакцинжуулах үйл ажиллагаа хийгдэж байгаа бөгөөд 500 сая гаруй тун вакциныг бол хэрэгжүүлсэн байна. Өөрөөр хэлбэл өдөрт дунджаар 12.2 сая хүн бол вакцинд хамрагдаж байна. За вакциныг дэлхийд дахинд ингэж зохион байгуулснараа ер нь энэ цар тахлаас сэргийлэх, халдвараас сэргийлэх, тархалтыг бууруулах, хүндрэл эндэгдлийг бууруулах зэрэг ач холбогдолтой байдгаа. За дэлхийд дахинд нийтдээ 267 вакцин хөгжүүлэлтийн шатанд байгаа бөгөөд үүнээс эмнэлзүүн өмнөх туршилтанд бол 184 вакцин, за эмнэлзүйн туршилтанд 83 вакцин байгаагаас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай хэрэглэх горимоор хэрэглэх зөвшөөрөл авсан 3 вакциныг бол дэлхийн улс орнууд бол бас вакцинжуулах үйл ажиллагаанд хэрэглээ авж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Монгол улс бол 2-р сарын 23-ны өдрөөс бол вакцинжуултын ажлыг эхлүүлсэн. Энэ вакцинжуултын ажил бол хэвээ үргэлжилж байна. Нөгөө талаас бол бид бас вакциныг татан авах энэ үйл ажиллагаан дээр бол Монгол Улсын засгийн газар тодорхой ажлуудыг хийгээд холбогдох газруудтай байнгын холбогдоод энэ асуудлууд бол шийдэхээр ингээд ажиллаж байна. За ерөнхийдөө энэтэй холбоотой бас олон ажлууд хийгдэж байна. За дээрээс нь шинжилгээтэй холбоотой ийм ажлууд бол давхар хийгдээд явж байна. Ингээд сэтгүүлчдээс ирсэн асуултанд мэрэгжлийн хүмүүсийн хариултыг өгүүлье. За вакцины хийхийн өмнө эмчийн үзлэгийг бол зохион байгуулж байгаа. За эмчийн үзлэгт тухайн хүний бие онцлогийг тухайн вакцинд хамрагдаж байгаа хүнд ямар нэгэн архаг суур өвчин болоод харшлын суур байна уу? За мөн ямар нэгэн ууж хэргэлж байгаа юм байна уу гэдгийг нь асууж тодруулж ийж вакцинд хамруулах заалтыг бол эмч шийдэж байгаа учраас эмчтэйгээ маш сайн зөвлөлдөж ууж байгаа юм өөрийнхөө биед илэрч байгаа шинж тэмдгүүдээ бол үзлэгийн эмчтэй маш сайн тодорхой хилж байх шаардлагатай байгаа. Ингэснийхээ үндсэндээр та вакцинд хамрагдах, эсвэл төр хугацаагаар хойшлуулах, эсвэл вакцинаас татгалзах буюу одоо өөрөөр хэлбэл вакцин хийлгэхгүй байх энэ заалтуудад багтах шаардлагатай байгаа. Магадгүй та альва нэгэн өөртөө байгаа хууч өвчин, эсвэл ууж хэргэлж байгаа юм эдгээр зүйлсээ нууснасаа болоод вакцины дараа илрэх хариу урвалууд буюу богино хугацаанд илрэх анафилаксийн шок илрэх аюултай байдаг учраас эдгээр шинж тэмдгийг бол эмчтэйгээ зөвлөлдөж байж шийдэх шаардлагатай. Хятад улс руу гээд Монгол улс бол үндсэндээ одоо 2-3 төрлийн вакциныг бол тархлаажуулах үйл ажиллагаанд ашиглалаа. Сая өчигдөр бид Pfizer вакциныг хүлээж авснаар үндсэндээ 4 төрлийн вакциныг хийж байна. Тэгэхээр одоогийн байгаа нөөцөнд байгаа вакцинаараа бид зарилтад бүлгийн хүн амаа вакцинжуулах ажлыг зохион байгуулж байгаа. Бид бүгд наймт хятад ард улсад үйлдвэрлэгдсэн Sinopharm вакцинаар зарилтад бүлгийн хүн амыг бол вакцинжуулах ажлыг зохион байгуулж байна. За хоёр өөр технологи дээр үйлдвэрлэгдсэн вакциныг бол сольж хэрэглэхийг бол одоохондоо зөвлөхгүй байгаа. За гэсэн хэдий энийг бол дэлхийд дахин судлаад явж байгаа. Цаашдаа магадгүй одоо коронавирус талбарын эсрэг өөр өөр технологи дээр бүтээгдсэн вакциныг бол хэрэглэхийг бол улс орнууд судлаад явж байгаа учраас одоо байгаа судалгааны үндсэлтэйгээр бол сольж хэрэглэх бол боломж байхгүй. Тэгэхээр ижил технологи дээр бүтээгдсэн ижил вакцинуудаар 1-2 тутамгаа авах нь байна. За 65-аас дээш насныхныг бид вакцинжуулсан цагаас эхлээд тодорхой хуваар бол вакцинжуулаад явж гисэн. Өнөөдрийн байдлаар нийтдээ 50-аас дээш насны 91,607 хүн вакцинд хамрагдсан байна. Энэ нь бол нийт вакцинд хамрагдсан хүний
35.7% нь эзэлж байна. Одоогоор бол вакцинжуулах үйл ажиллагаа 50-аас дээш насны бүх хүмүүсийг хамруулах зорилготойгоор хийгдээд явж байгаа. Тэгэхээр магадгүй 50-аас дээш насны хүмүүс маань мэдээлэл аваагүй бол харьяа дүүргийнхаа эрүүл мэндийн төвүүдтэй холбогдож байгаад дархлаажуулалтын цэгийн байршлыг тодорхойлж тухайн цэгүүд дээр очиж хэлэхэд аль ч цэг дээр энэ насны хүмүүсийг манай харьяалал биш ээ гэж ахгуугаар үйлчлэгээ гүйцүүлж вакцинжуулах ажлыг зохион байгуулж байгаа. 50-аас дээш насныхан маань итвэх арай муу байна гэсэн бол өнөөдөр бол хайцсангүй өндөрсөн байна. Тийм учраас дахиад тав хүндээ уриалъя. 50-аас дээш насныхан, за 65-аас дээш насныхан энэ бүх хүмүүс маань бол вакцинжуулалтанд итвэхтэй хамрагдараа та бүхний бол аль вакцинжуулалтын цэг дээр очиход бол таныг бол нэг ихний ээлжинд бол вакцинжуулах энэ дараалалд бол оролцсон байгаа. Тийм учраас та бүхэн бол вакцинжуулалтанд итвэхтэй оролцоорой. Монгол улсын хувьд болохоор одоо яг энэ өдрүүдэд бол яг эдгээр хүмүүстэй зориулж вакцинжуулалтын ажлыг бол илүү эрчимтэй хийж байгаа. Өмнөх бүлгүүдийнхэн хүмүүсийг бол ерөнхийдөө вакцинжуулсан эдгээр хүмүүс бол вакцинжуулалтанд итгэвтэй хамрагдсан. Одоо бол цаашдаа бол 50-аас дээш насныхаа хүмүүсийг илүү эрчимжүүлж эдгээр насныхаа бүх хүмүүсийг вакцинжуулах энэ зорилтын хүрээнд бол арай өдрүүдэд ингээ ажиллаж байгаа шүү. Тийм учраас та бүхэн маань эндээ итгэвтэй оролцоорой. Та бүхний өөрийн итгэвч нь эргээд таны эрүүл мэнд амь насыг хамгаалах том алхам болно гэдгийг хэлье. Хариулт өгөх нь зөв бах. Шинжилгээний цэгийг бол нэмэх хэсэгтэр бол одоохондоо шийдвэр гараагүй байна. За ер нь бол дүүрэг болгон дээр нэг шинжилгээний цаг ажиллаж байгаа. А нөгөө талдаа бас энэ лабораторийн хүчин чадал бол хязгаарлагдмал. Энэ лабораторийн хүчин чадалтай зориулаад бол өдөрт авах шинжилгээний тоо бол хязгаартай байдаг. А үүнээс гадна бол бас энэ дам хавьтагч, ойрын хавьтагч нараа бол илрүүлсэн эннийхээ шинжилгээг авж байгаа ийм зохион байгуулалтууд байгаа. Өдөрт одоо жишээ нь өнөөдөр 437 гарч ийн гэдэг бол энэний цаана байгаа ойрын хавьтагчдыг бүгдийг нь илрүүлээ шинжилгээнд хамруулах энэ үйл явцуд өрнөн энтэй холбоотойгоор лабораторийн ачаал дээр бол бас тодорхой зохицуултууд хийнэ. Тийм учраас бол шинжилгээний цэгийг одоохондоо нэмэх тийм зохицуулт бол хийгдээгүй байна. Цаашид бол энэ дээр бол тодорхой хэмжээний шийдвэрүүд гараад явна. Ерөнхийдөө бол шинжилгээний цэг нэмэх гэхээсээ илүүтэй иргэд маань өөрсдөө энэ шаардлагагүй тохиолдолд шинжилгээ өгөхгүй байх. За нөгөө талаас нь аж ахуй нэгж эмнэлэг албан байгууллагууд маань бас иргэдээс шинжилгээ нэхгүй байх дээр бол тодорхой хэмжээний зохицуултыг хийж өгөөч гэж бол эрүүл мэндийн яамнаас бол байн хүсэж байгаа. Учир нь юу гэхээр дам хавьтагч одоо энэ ойрын хавьтагч нарыг бол халдвар төвчин судлын үндэсний сүвийн тандалтын багийнхан маань илрүүлээд эдгээр хүмүүсээс шинжилгээ аваа явуулж байгаа. А тийм учраас энэ хүмүүсээс болоод тодорхой хэмжээний зохицуултууд хийж байгаа учраас иргэдээс битгий шинжилгээ шаардаач гэдэг ийм уриалгыг бол төвшүүлээд байгаа маа. За хоёр дахь асуултын дээр байгальмаа дараа тодруулаад өгье. За ерөнхийдөө бол батлагдсан тохиолдлын ойрын хавьтлыг бол батлагдсан тохиолдлыг эмнэлэг болон тусламж жүжиглэгийн хүргэхтэй бид нар очиж гэр бүлийн ам боллийнх нь ойрын хавьтлаас шинжилгээ авч байгаа. За энэ үйл ажиллагаа бол мэдээч хэрэг 24 цагтаа багтааж хийх хэрэгтэй. Гэхдээ та бүхэн мэдж байгаа бох сүлийн одоо хоногуудад ялангуяа сүлийн 7 хоног бол тохиолдлын тоогцом нэмэгдсэн. За тэгэхээр нэг хүний цаана гэр бүлийн ойрын хавьтлахад дунджаар бол 3-4 хүн байгаа. За гэр бүлийн ойрын хавьтлаас гадна албан байгууллагад ирэх хавьтлууд гэж бас байгаа. За албан байгууллагын хавьтал бол тухайн байгууллагынхаа хүнээс хамаарат одоо маш их хилбэлцэлтэй. Зарим газар бол 10-20 хүн байна, зарим газар бараг 100-200 хүн одоо байх жишээний. Тэгэхээр бид нар бол одоо ойрын хавьтласаа бол аль болохоор шинжилгээг бол 24 цагтаа багтааж авч байна. А ер нь бол одоо дам хавьтлын хувьд бол олон улсад хийгдсэн судалгаагаар дам хавьтал болсон тохиолдолд халдвар авах эрсдэл бол 1.5% ойролцоогоор гэсэн тооцоол байдаг. А ойрын хавьтлын хувьд бол тухайн хүн хэр ямар хугацаагаар одоо хамт байсан. За тэгээд хэр ойр байсан гэсэн бусад үзүүлэлтээс хамаарат 20-40% бол халдвар авах эрсдэлтэй байдаг. Тэгэхээр бид нар бол одоо ийм тохиолдлын тоо ингэж нэмэгдсэн байгаа үед бол ерөнхийдөө ойрын хавьтлуудын бол ойрын хавьтлуудыг илрүүлээд тогтоогоо тэднээс шинжилгээ авч хяналтанд авах үйл ажиллагааг бол эрчимтэй хийж байна. Мэдээж хэрэг ойрын хавьтлаас шинжилгээ авахын зэрэгцээгээр дам хавьтагч нарыг бол бас өөрийгөө ажиглах, за аль болох урьдсан сэргийлэх харах хэмжээг бол өөр дээрээ авахыг ингэж бол зөвлөж байгаа. Аль болох олон хүнтэй газар очихгүй байх, болж өгвөл гэртээ ингээ өөрийгөө тусгаарлах ч гэдэг юм уу. Энэ зүйл дээр бол зөвлөмжийг бол тав хүндээ байн хэлж байгаа. За шүүхин сэдвэр гүйцэтгэх ерөнхий газрын саатуулан одоо саатуулах байранд бол дэгдэлт гарсан. За энэ дэгдэлтийн хүрээнд одоо бид одоо бүх тухайн байранд байсан хүмүүсээс бол шинжилгээ авсан. За батлагдсан тохиолдлуудыг бол тусгай одоо газрууд руу бол зөвөрлөж тусламж өчлөгийнд оруулсан байгаа. За
энэ гарах хүмүүс дээр гэж энэ бол энийг бол хяналтанд авсан байгаа. Тодорхой ажилтнуудыг хийж байгаа мэдээж хэрэг одоо гарах хүмүүс дээр бол шинжилгээ авна. За дээрэс нь гэртээ гасныхаа дараа бас ажиглах энэ бүх зүйл зохицуултууд бол хийгдээд явж байгаа. Тийм учраас эдгээр хүмүүс эргээд халдвар тарах гэсэн энэ эрсдэл бол харьцангуй байхгүй гэж хэлж байна. Орны асуудал дээр манай сэтгүүлчд хэв мэдээллийнханд иргэд маань бас нэг ойлголттой болох хэрэгтэй. Ор дэлгэн гэдэг нь бол нэг хэрэг, а зүгээр яг эмчилгээнийхээ тулгуурлаж орыг зохицуулах гэдэг нь бас дахиад өөр хэрэг шүү. Одоогийн байдлаар бол 2107 орны бол бэлтгэлийг эрүүл мэндийн яам холбогдох эмнэлгийн байгууллагууд нь хангаад байна. За засгийн газрын мэдээн дээр гарсан тэр буян тухай спорт ордон, за бүхөөргөө гэд эдгээр газарт ор дэлгэх асуудал бол энэ бол одоо бол зөвхөн бэлтгэл ажлын хүрээнд яригдаад явж байгаа зүйл. Энэ бол гэхдээ шууд орыг дэлгэнэ гэсэн үг бол биш. Эхлээд бол эмнэлгийнхаа энэ орны асуудал дээр тулгуурлана. За нөгөө талаасаа томоохон улсын чанартай эмнэлгүүдтэй бол ор дэлгэх асуудыг бол эрүүл мэндийн яам эхлээд чухалчлахгүй байгаа. Учир нь юу вэ гэвэл бусад эрүүл мэндийн үйлчилгээгээ бид нар бодох ёстой. А зөвхөн ковидын эмнэлэг болгож болохгүй бүх эмнэлгүүдэд. Тийм учраас энэ дээр бол тодорхой зохицуултуудыг хийгээд явж байгаа. За дээрэс нь дахиад нэмээд хэлэхэд бол Монгол улсад энэ ковид-19 өвчнөөр өвчилж байгаа батлагдсан тохиолдлууд энийг 84-90% орчим хувь нь бол хөнгөн хэлбэрийн ийм өвчтөнгүүд байгаа. Ийм учраас эдгээр өвчтөнгүүдэд зориулад бол ор дэлгэн гэхээсээ илүүтэй гэрээр эмчлэх энэ зүйлийг бол эхний ээлжинд бол нэвтрүүлсэн байгаа. Одоогийн байдлаар бол гэрээр бас 400 гаруй хүн эмчлэгдээд ингээд явж байна. А гэрээр эмчлэгдэж байгаа хүмүүсдэр бол хяналтыг бол нийслэлийн эрүүл мэндийн газар, нийслэлийн онцгой комисс, за дээрэс нь халдвар төвчин судлын үндэсний төв, мөн дүүргийн эмнэлгүүд, өрхийн эмнэлгүүдээр ингээд давхар хяналтуудыг тавиад явж байгаа. Энэ дээр бол одоогоор ямар нэгэн хүндрэл бэрхшээл гараагүй байна. Тийм учраас орны асуудал бол одоогоор бол яг заавал тэр 1000 зингаар нь дэлгэх ийм шаардлага бол гараагүй байгаа гэж болно. А баярлалаа. Өнөөдөр өглөө гадаад харилцааны сайд бол өөрийнхөө цахим хаягт бол яг энэ тухайн мэдээллийг бол бичсэн байгаа. Оросын албаны улсаас худалдан авахар яриаг хэлцээний төвшөнд байсан 1 сая тонн вакцины бол оруулж ирэх боломж нээгдлээ гэсэн энэ утгатай байсан. За төлөвлөсөн ёсоор бол ерөнхийдөө бол энэ ихний ээлжийн вакциныг 4 сарын ихээр ер нь оруулна гэсэн ийм тооцоотой явж байгаа. Энэ хүрээндээ бол холбогдох газрууд яриаг хэлцээрээ хийгээ явж байна. Гадаад харилцааны яам бол энэ дээр бол маш сайн ажиллаж байгаа. Ялангуяа Оросын холбооны улсын холбогдох хүмүүстэй ярилцаж энэ асуудыг бол аль болох шуурхайлах, нэг өдрийн ч гэсэн өмнө хашаага Монгол руу оруулж ирэх энэ хэлцээрийг бол хийгээ явж байгаа. Өнөөдөр гадаад харилцааны сайд бол 1 сая тонн вакцин авах юм боломжууд нэгдэж гэж байгаа. Энийний эхний ээлжийн вакциныг бол бас энэ 4 сарын ихээр оруулж ирнэ гэсэн энэ төлөвлөж байгаа. За дээрэс нь 4 сарын 1, за 4 сарын ихээр мөн Будаанд хятад ард улсаас бас вакцины оруулж ирэх нь асуудал хөндөгдөж байна. За дээрэс нь COVAX хөтөлбөрийн хүрээний вакцинуудыг мөн 4 сарда багтаагаад оруулж ирэхээр энэ яриа хэлцээний төвшөнд бол байна. Өмнө нь төлөвлөж байсан өмнө нь засгийн газраас бол танилцуулж тав хүндээ танилцуулж байсан энэ вакцины оруулж ирэх энэ дараал бол одоо хүртэл мөрдөгдөөд явж байгаа гэдгийг тав хүндээ хэлье. Та бүхэндээ баярлалаа. Тэгээд ер нь бол одоо бас энэ COVID-19-ийн нөхцөл байдал сүүлийн үед хүндрэлээ энтэй холбоотойгоор та бүхэндээ бас сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэхээр амсалмаа юмч хүрэлцэж ирсэн байна. Энэ мэдээллийг та бүхэндээ бол чухалчлан хүргэнэ. Ер нь бол та бүхэн маань бас энэ сэрэмжлүүлэг мэдээллийг маш сайн анхааралтай сонсож өөрийнхөө ажил, амьдрал, ер нь хөвшилдээ бол анхаараа гэж та бүхнээсээ хүсэж байна. За ингээд микрофон дээр амсалмаа юмч хүрч. За сайн байцгаана уу ард иргэдийнхээ амрыг гэрий. Тэгэхээр коронавирус халдварын нөхцөл байдал нэлээд одоо хүндэрч халдварын тохиолдлын тоол бол нэмэгдсэн ийм цаг үед бол манай улс ирсэн байна. За нийслэл Улаанбаатар хотын хувьд бол хүн амын дунд халдварын тархалт өргөн болсон байна. За мөн одоо түүнээс улбатай одоо зөөвөрлөгдөн очсон тохиолдолтой хэд хэдэн аймаг 10 гаруй аймагт бол коронавирус халдварын зөөвөрлөгдсөн тохиолдлууд бүртгэгдсэн. Ийм одоо нөхцөл байдал бол бий болсон байна. Тэгэхээр цар тахлын вирус бол шинэ вирус учраас хүнд одоо халдвар тарах эрсдэл маш өндөр. Ер нь одоо цар тахлын вирусээс бид нэр гитлэн давхын тулд бол нилээд одоо хариуцлагатай байж байгаа энэ халдварын ард гарна. Халдварт бол өртөх эсвэл одоо вакцинаар хамгаалах нь бол хүн бүхэнд бол тохиолдох асуудлаа. Цар тахлын вирус шинэ учраас ард иргэд хүн болгон бол өвдөх эрсдэлтэй. Ийм учраас энэ эрсдэл, энэ явдал бол цар тахал гарч байгаа дэлхийн одоо бусад улс орны байдлаас харахад манай улсад бас мөн одоо ижлэхэн цар тахлын одоо үе шатанд ялангуяа нийслэл Улаанбаатар хот бол бид ярьдаг байсан хүн амынхаа дунд өргөн тархалттай цар тахалтай учирсан байна. Тэгэхээр бид нар
цар тахлын одоо анхны үеэс эхлээд халдвар бүртгдээгүй улс орон, зөөвөрлөгдөн орж ирсэн улс орон, кластер өвчлөлттэй улс орон, за нийт хүн амын дунд тархсан улс орон гэсэн дөрвөн ангиллыг бол сүмийн нь бол туулж явж ирээд шат шатанд нь тохирсон хариу арга хэмжээгээ авсаар ирсэн. Өнөөдөр нийс Улаанбаатар хотын хувьд халдварын тархалт өргөнтэй хүн амын дунд халдвар тархсан. За аймагуудын хувьд бол бидний нийслэлд байсан шиг өмнөх үе шаттай адилхан зөөвөрлөгдөн орсон кластер өвчлөлтэй боллоо. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд бол хүн амын дунд тархсан энэ өвчлөлийг бууруулах чиглэлсэн арга хэмжээг бол тасралтгүй авч хэрэгжүүлэх болно. Хэрэгжүүлэх хэрэгтэй. Энд бол ард иргэд, төр засгийн байгууллага, эрүүл мэндийн байгууллага бүгд хамтарч энтэйгээ тэмцэнэ. За аймагуудын хувьд бол кластер өвчлөлийг тухайн бүртгэгдсэн аймаг орон нутгатан суманд нь халдварын голомтыг таслан зогсоох, хязгаарлах тэр хэсэгт нь бол халдварыгаа цаашаа алдахгүй байх энэ арга хэмжээг бас авчирчжүүлэх ийм одоо учиртай. Тэгэхээр одоо бид хүн бүр хичээх, хүн бүр бол энэ дээрээ бол анхаарах цаг бол болсон. Одоо энэ өвчлсөн хүмүүсийн байдлыг харахад, маршрутыг харахад нэг хүн бол нилээд их тэндгийн байна, явдгийн байна. Өвдсөн хүнээс асуумж авахад тэр хүн маань одоо гэртээ байх, найз нөхдөөгөө уулзах, за тэгээд цаашаага янз бүрийн үйл ажиллагаанд оролцох, ажил төрлөө хийх гээд маш их одоо нэг өвдсөн хүн бол ажилтаа явдсан юм байна. Ингэж явж гад халдварт өрт хэрсэл маань нэмэгдэж байгаа гэдгийг манайхан анхаарах хэрэгтэй. Одоо энэ бүртгэгдсэн тохиолдлуудыг харахад гэр бүлийн одоо гишүүдээс хамааралтай халдвар бол 40-50% нь бол байж байна. За ажлын газартаага хамт олон коллектив дотроо байсантай хамааралтай халдварын тохиолдол бол 21 орчим хувь байна. За бусад үйл ажиллагаатай холбоотой нь бол үлдсэн хувь нь болох нь. Тэгэхээр халдварлалтын индекс сая манай байгальмаа дараа хэллээ. Өндөр байна. Нэг хүний ард өвдөх өвчтний тоо бол нэмэгдсэн байна. Энэ халдварын тархалтай холбоотойгоор нэг хүний ард бол 3-4 хүн бол өвдөх эрсдэлтэй. Цаашлаад нэг гэр бүлийн хүмүүс бол бүгд өвдөх эрсдэлтэй. Бүгд өвдсөн чив тохиолдлууд байна. Тэгэхээр бид нар энэ шалтгаан тохирсон хариу арга хэмжээ өөрсдийг нь бол хамгаалах тал дээр юм бол нэлээд анхаарах хэрэгтэй. Нөгөө талаар манай улсын хувьд лаборатори өвчин чадал бол өндөр байна. Өндөр байгаа. Энэ бол зөв. Төрөнд нь одоо улс орнуудад бүртгэжсэн өвчлийг харахад хамгийн нэгдүгээрт авах арга хэмжээ бол илрүүлгийг сайн хийх хэрэгтэй. Илрүүлэг. Тэгэхээр Монгол улсын хувьд бол илрүүлэг хийхдээ ямар ч улс орноос тутахгүй тэргүй гинэндээс явж байгаа. Тэгэхээр энэ илрүүлэг хийсэнтэй холбоотой голомтын хариу арга хэмжээг эрт авсантай холбоотой, хавтлыг эрт шинжилсэнтэй холбоотой өвчлийн тохиоллын тав бол нэмэгдэж байгаа. А түүний хажуугаар бол бид хавдлтаан тохирсон арга хэмжээг эрт авч өвчтнүүдэд эрт илрүүлж байгаа нь сая манай хүмүүс хэлж байна л да. Өвчтний 89 бараг 90% орчим нь хөнгөн хэлбэрээр өвчлж байна гэдэг бол өнөөдрийн хувьд бид илрүүлгийг өндөр түвшинд эрт илрүүлж байна гэсэн үг. Эрт илрүүлснээрээ эмнэл зүйн шинж тэмдэг илэрхээс нь өмнө, хүндрэхээс нь өмнө хүнээ олж авч байна гэсэн үг. Одоо энэ бүртгэгдсэн байдлыг харахад 85-89% нь хөнгөн хэлбэрийн, за 9-10% нь хүндөвтөр. За нэг хувь орчим нь бол нэг хүнд одоо клиникийн явцтай байна. Тэгэхээр энэ голомтонд ажиллаж байгаа хамт олон, голомтонд ажиллаж байгаа эрүүл мэндийн байгууллага, төр засгийн байгууллагууд тухайн үйл явцтан тохирсон хариу арга хэмжээг нь боломжийн хэрээр авч явж байгаа. Тэгэхээр хүндрэлээс сэргийлэх, цар тахлын хүн амын дунд өргөн гарсан үед хамгийн нэг номерт анхаарах асуудал бол хүндрэлээс сэргийлэх эмнэл зүйн менежментийн асуудал чухал. Дээрээс нь сэрэмжлүүлэг ард иргэд маань бүгдээрээ нийлж ээж энэ өвчлөлийнхөө ард гарах учиртай. Тэгэхээр бол энэ өвчлөлийн байдлыг харахад бол онцгийн шаардлагагүй бол одоо гадуур яваад байх хэрэггүй нь харагдаж байна. Гадуур явсан өвчтний маршрутаас харахад нилээн одоо янз янзын арга хэмжээнд оролцсон ийм хүмүүс илүүтэй өвчлж байгаа гэдгийг бол манайхан эндээс хараад ойлгож байгаа. Тэгэхээр бол бид өнөөдөр зарим нэгэн байгууллага хамт олонны дунд халдвар голомт хэлбрээр, дэгдэлт хэлбрээр гарч байна. Тэгэхээр бид хамгийн нэгдүгээр ажил үйлчлэгээ явуулж байгаа албан байгууллага аж ахуй нэгжүүд маань юун дээр анхаарах вэ гэдгийг эндээс харагдаж байна. Ажилчдынхаа тодорхой хувийн гэрээр ажилуулад, цахимаар ажилуулад, за ажилдаа ирсэн хүмүүсээ бас тавих хяналтаа сайжруулад, хувь хүн өөрөө бас хариуцлагатай гэр оронд нь буюу амт нөхөд, найз нөхд нь өвдсөн байхад хавтал болсон бол ажилдаа ирэх шаардлагагүй байна. Тэрийг нь асууж судалдаг баймаар байна ажлын албан байгууллагууд. Тэгэхээр хавтал болчоод хүрээд ирдэг, ирсэн хойноо өөрөө ч мэдхгүй халдсан байдаг, өрөөлийг өвчлүүлдэг ийм асуудал байна.
Тэгэхээр энэ дээр манай албан байгууллагууд ард талд чи юу болсон бэ гэдгийг бас ажилчтаасаа хүмүүсээсээ үе үе асууж авах хэрэгтэй. Нөгөө талаар ажил хийх явцад нь ачааллыг нь зохицуулах, илүү цагаар ажиллахгүй байх, тэр ажил амралтын дэглэмийн сахиулгатал дээр анхаарах. За одоо тэгээд нэг гар угаах, маск зүүх, энэ нэг бол хилүүлтгүй манай хүмүүс бол мөрдөж байгаа. Энэ дээр бол дэвшилттэй юм бас харагдчих байна. Ямар ч албан газарт очисон халууны нүсчэж байна, гарын угаалахчэж байна, маск зүүхийг шаардж байна. Энэ арга хэмжээг үргэлжлүүлээд маш сайн авч хэрэгжүүлэх хэрэгтэй. За нөгөө талаар бусад арга хэмжээ буюу одоо олон нийтэд үйлчлдэг байгууллагууд бас сайн анхаарах хэрэгтэй байна. Дэлгүүр хоршонд ойчрлуулмаргүй байна. За бусад үйл ажиллагаа явуулж байгаа үйлчлэгээний байгууллагууд ард иргэдтэй тавих шаардлага өндөр түвшинд бас тавих хэрэгтэй. Энэ дээрээ бас анхаарах хэрэгтэй байна. Дараа нь хувь хүн ард иргэд маань өнөөдөр бол манай ард хүмүүс бол өнөөдрийг хүртэл өдөө зэрэгтээ бас халдвараа авч явж байгаа нь манай ард түмний эрүүл мэндийн байгууллага төр засгийн байгууллагынхаа хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, тэдний тавьсан шаардлага зөвлөмжийг хэрэгжүүлж байгаагийн тод жишээ. Одоо гудамжинд масктгүй хүн явахгүй болсон. Ганц нэг маска хоолойдоо хийсэн, хамраан гаргасан хүмүүс явж байгаа. Тэр хүмүүс тэр алдаагаа бас засчих хэрэгтэй. За нөгөө талаар олон хүн бөөгнөрсөн, олон хүн цугласан газар явахгүй байх гэдгийг байнга анхаарах. Дэлгүүр хоршонд явж байхыг заримдаа харахад нэг нэгнийхээ араас ч наалтчаа зогсож байна. Энийг гаан болох хэрэгтэй байна. Гэх мэтийн одоо ойр зүурийн энэ хариу арга хэмжээн дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Бид бүхэн нэгдэж нийлж одоо ажиллах хэрэгтэй байна. Түүнээс гадна элдв одоо худал цуу яриагаар хүмүүсийн одоо дархлааг унгах, сэтгэл санаагийн сэвтүүлэх ийм юмыг гаргахгүй байхыг ард иргэдийн би зориуд бас хүсэж анхааруулж байна. Яагаад гэвэл энэ одоо олон цаг наргүй ажиллаж байгаа хамт олон ялангуяа одоо халдварт үйлчлэн судлын үндэсний төв, цэргийн төв эмнэлэг энд ажиллаж байгаа эмч ажилчид маань цаг наргүй цохирлтгүй ажиллаж байгаа. Тэр хүмүүсээ дэмжих бусад одоо төр засгийн байгууллага, бусад эмнэлгүүдэд ор дэлгэж байна. Энэ бүгдийн дэмжиж ажиллана гэдэг маань коронавирустэй тэмцэж байгаагийн тод жишээ илрэл. Тэгэхээр энэ дээр бүгдээрээ нэг тал болж нэгдэж ард иргэд маань нийлж одоо нөгөө авчиргэжүүлж байгаа арга хэмжээгээ идэвхжүүлж ажиллах хэрэгтэй. Шаарлаггүй бол гадуур одоо холхиод байхыг л зогсоох хэрэгтэй байна гэдэг дахин хэлье. Ингээд цаашдаа дэлгэрэнгүй мэдээллүүдийг бид бол өгч явах болно. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр сая бас анхааруллаа. Манай хүмүүс бүгдээрээ тав хүндээ анхааруулж байгаа. Ерөнхийдөө бол халдвар хангалын дэглэмээ барихаас гадна өөрөө өвдөхгүй байх. Өөрөө өвдөхгүй байх юм бол таны хайртай иргэн тойрны 3-аас 4 хүн өвдөхгүй байх энэ боломж бол байгаа шүү. Тийм учраас энэ дээр бүгдээрээ хамтдаа хичээцгээе. А хэдийгээр нөгөө талаасаа бол бас Монгол Улсын Засгийн газар шууд хатуу хөлөөрөө тогтооно гэж ярихаасаа илүүтэй аль болох та бүхнийгээ ажил амьдралыг зохицуулах, за дээрэс нь өрхийн орлогыг ингэж бууруулахгүй байх энэ бүхэн дээр бол хамтын ажиллагаа бол хамтын хүч, хамтдаа даван туулах энэ бүхэн дээр бол тулгуурлаж ажил зохион байгуулагдаж байна. Тийм учраас иргэн та бүхэн маань мэрэгжлийн байгууллагуудынхаа энэ хүү ажлыг дэмжиж хамтран оролцоно гэдэгт итгэлтэй байна. Ингээд өнөөдрийн хэвлийн байгуулт анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.